Oh my god, манайхан. Сайн миний бичвэсэн бичлэг зогсчлаа. Утас унаад. За, одоо ингээ part 2 гэж хийх арга part 2. За. За. Энэ над манай агаас ажлын карт. Энэ жоохон зах зэмбрээг алдсан байна. Манай дүүд ингээд мөнгнүүд аваарай. Яа. Мөнгнүүд аваарай. За, баяртай. За, мэдээч энэ манай ажлын энэ манай ажлын карт, энэ дүүгийн карт, энэ миний карт. За, одоо энүүгээрээ мөнгөө хийцгээе хэдүүлээ. Hello. Correction. Please enter the amount 1 5. Please put the cash into the machine. Machine. Enter then Энэ 10 доллар. Орчлоо. За, энэ маань 5 доллар байна. Thank you. За, одоо карта сугалж аваад ажлынхаа картыг энэ ч нэмэж. За. Ерөнхийдөө бол ийм мөнгөтэй. А ингээд бас энэ мөнгөө шалгахын тулд бас ингэж карта хийгээд кодо хийгээд мөнгө хэд байгаа, тэйс нь хэд байгаа ингээ харж болно. Ингээд ингээд л ерөнхийдөө бол босон. За. Ингээ бичлэгээ дуусъя. Энэ хүрээгийнхаа бичлэгэнд үзсэн та бүхэндээ маш их баярлалаа. Ингээд part 2-гээ дуусгая. Баяртай. Дараагийнхаа бичлэгээр уулзлаа. Түр баяртай.